Гэтэл энэ ажлаас гарч байгаа хүмүүсийн өргөдөл. Одоо таны гар хүсэг дутуу. Тойрхон албаг зурцсан баг. За за. Эсэ олон хүн гарч ахын тий. Уу харин. За. За. Юу цахилаа нөгөө манай хилцсээс ажлаас гарч байгаа хүмүүсийн тойрх тэр нь гар хүсэг зураад өгч. Энэ одоо дахиад уу. Түрөө энжин дүлэн баахныг авч орж ирсэн да. Энэ хүмүүсээ яагаад ингэж бөөм бөнөрөө гараад байна? Мэдхгүй ээ цахирлаа. Юу ч болохгүй тийг гараалах юм байна. Энэ одоо компанид ажиллах хүн үлдэх нь үү? Эндтэй ядаж нэг жил ажилтагсаа одоо энэ сар болохгүй л гараад байна. Юу нэ энэ? Одоо энэ ингэдэж болохгүй дээ. Бүхнийдээ ажилчдын хурил зарлие. Хүмүүсээ цуглуул гэж хэлцээ. Яг одоо шүү дээ. За цахирлаа. Тэр ч одоо зүгээр л мэрэгчлэн биз дээ. Тийм шүү дээ. Зүгээр л энгийн мэрэгчлэн. Тэгсэн чи одоо амар том машинтай нэг л педис амтай. Тэр дээр хэрэгтэй. Дотоодод зурсан тэндэл юм богоос тийм үстэй. Тийм яг боломж байгаас тийм. Аач ч үгүй. За, хурилаа хэлцгээд. Өдрийн мэнд цаглаа. За, өдрийн мэнд. Энэ хүмүүсээ чи хурилтайг зарласан ч үстэй. Тийм, тэгээд одоо байгаагаас бит хоёр л байна да. Оо, за. Харин та одоо тэгэл юусэн ингээл компани гэсэн сэтгэлтэй энэ компанийхаа үн цэнд одоо санаа зовсон үн цэнтэй хүмүүсээ суугаад үлдчихэж байгаа шүү зарлаа. Оо, за, за. Одоо юусэн гурилах нь болсон тий гарсаар гарсаар. За одоо гурилаа чамаагүй асуудлаа ярилцсан хэрэгцэндээ одоо хорлоо. За энэ хүмүүсийн одоо ажлаас гараад байгаа гол шалтгаан одоо юу байна тий? Энэ цалин мөнгөө голоод ийн үү? Ажлын орчин нөхцөл нь болохгүй байна уу? Яг юунаас болоод ийн? Яг ч тэрэндээ бас биш баха тий. Тий, ерөөсөө нэг ижилхний хитгэн л асуудлууд хэлээд байгаа хгүй юу? Ховж ихтэй, энэ хоорондын харилцаа морилцаа муутай, энэ дэжээ доошоо ингээд гарахад айгүй юм татлаа төтлөө ихтэй болоод ийн гэд нэг тиймэрхүүл юм яриад байгаа тий. Тэгэд одоо тэр ховж ивэн нат хин тэгж ахтар яриад тий. Та хоёр тэг одоо гарахгүй байгаа шалтгаан нь бас юу? Гүй тэгэл тэгж хэлсэн, баска хэлсэн, око хэлсэн. Би хамгийн гол үннийг хэлсэн байхгүй юу? Тэгээ тэд нар чинь ингээ үг сонсохгүй байхгүй тий. Тийм захирлаа. Ер нь бол тэний хамар бит хоёр л хов яриал тэгэл дэлгэрүүлээд ирсэн юм байхгүй. Тэгээ сүүл тарим бит хоёр л бухгүй. Юу хов чи? Хов чи юу ярьдгүй шүү дээ бит хоёр. Аа за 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 за. Ерөнхийд нь бол ойлголоо.